Замыг өстой гоё болгоч. Одоо энд юу хийх гэж байгаа бол нөгөө нэг баахан чулуун хавтангуудаар явах болов гэсэн чинь. Ястай гоё асфальтаар бүрээд өгсөн биз дээ. Ээж ингээд хүмүүс алхаад ишгэхэд гэсэн хүл дэвтэй байдаг аах. Тэгээд дээрэс нь дараа ямар нэгэн засаг хийхэд эвдэж хагалахад гэсэн амар явцаагаал нөхчин. Нөгөө чулуунууд ч юм бол тэгэл авахд хэмхрээд буцааж хийхэд дахиад хэмхрэн. Тэгэл удахгүй тэгээд дахиад солих хэмжээний болох байхгүй. Тэгэхээр яг ингэж гоё асфальт нь ийм гудамжны замууд болоод ингээд явган замууд бол бүгд асфальт болох хэрэгтэй. Тэр чулуун молуунууд бол өстой үнэхээр хэрэггүй болж байна. Дээгүүр нөө манайхан ч тэгээд одоо зогсоод байхгүйгээд зогсоод ховор болохоор энэ дээгүүр шин бордюр дээгүүр машинтайгаа даваад дээгүүр ингээд эргэж мэрэг. Эсвэл даваа гарчна. Тэгээд эн чинь нөгөө явган замын тэр чулуун хавтангууд ч бодол юу штэ. Тийм хүнд даацын даахгүй штэ. Зориултан. Тийм болохоор хагаад гимтээд эвдэрчтэй. Тэнд бас хариуцах хүн байхгүй. Тэгээд эвдэж гимтэл дахиад нэг солих ажиллах байхгүй. Тэгэхэд бол бас яг гоё. Асфальтаар ингээд бүрээд өчөж байгаа. Энд асфальт байна ингээд дээр нь бас машинтай ингээд гараад яваад байж болохгүй шүү дээ. Энд чинь бас нэмгэн тавьсан байгаа шүү дээ. Яг зүгээр явган гэж бодоод амар нэмгэн тавьсан байт юм лээ. Явганы зам дээр бол энэ замаас тустай арай өөр. Тэгэхээр одоо ингэ гоё янзлаад асфальтаар бүрж байгаа энэ бүгдээ сайхан гоё хүмүүс за дэмжээд янз бүрийн бодог шунх тавьсан байвал муухай олохгүйгээр тий гоё дэмжээд цэвэрхэн гамтаал идэх хэрэгтэй тий